нараа дэвсэж хүлээх нутгийн уулсын нурууг нэг тэнийтэл нас насны мордийн туурайн төвөргөн сонсогдож хураа буулган хайлах хөх тэнгэр нэгэнтэн амс хийж урсан олон хурдан мордтойгоон наадман үдэс цэлмэх Монгол наадам сайхан уул ширтэж ус нутг таан залбирсан өдр аваргууд ухаан зангидж мэх сүвгчлэх мэрт хүчтэнгүүд урсан олноон өндөл зүүлэх сэтгэлийн гижиг өйлрүүлж шуугуулж зангиулэх Монгол хүчит эрчүүд Монгол наадам сайхан Ад хорхон дээлийнхээ хормойг чихрээр ойсон тоглохооч мартаж дааг зайдалсан дэлтгүлгийн нуруун дээр дэрвсэн дарцаг дэнч хотойлгосон наадмын цээлхэн шуранхайн эзэн Монгол наадам сайхан Дуурын сар шиг тэлч татсан өмнө эрхийн эрдэм шингээстэй дүүлж харах суман байгаа өнөх тавлантай хараах хурц ухаан өөжин ардын эс бүхний тасархай хармаа гэдэг бай нун хүн гурав хэлхэж тогтсон төөрхтэй Монгол наадам сайхан